Мэдээлэл холбооны сүлжээ хязгаарлагдмал хариуцлагатай компани Орхон аймаг дахь салбарын 2021 оны онцлог 20 үйл явдал. Мэдээлэл холбооны сүлжээ хязгаарлагдмал хариуцлагатай компани Орхон аймаг дахь салбар нь 2021 онд компани эрхэм зорилго зорилтыг нээлттэй сурталчлан хэрэгжүүлэх, орон нутгата үндсэн сүлжээний тасралтгүй найдвартай ажиллагаанд хяналт тавьж, техникийн бэлэн байдал, сүлжээний ашиглалтын үйл ажиллагааг технологийн удирдлагаар хангаж, компани өмнө болон Монгол улсын өмнө хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлж, дамжуулах сүлжээний гэмтэл саадалгүй ажиллалаа. Орхон аймгийн ерөнхий боловсролын 22 сургуулийг өндөр хурдны шилэн кабелийн сүлжээнд холбох суурь үйлчлэлтийн ажлыг ажилчдын хүч хөдөлмөрөөр хийж амжилттай хийж гүйцэтгэв. Олон сар үргэлжилсэн энэхүү ажлын үр дүнд компани үйлчлэл гинээ хүрээ өргөжөн орлого нэмэгдхийн зэрэгцээ Орхон аймгийн ерөнхий боловсролын бүх сургуулийн сурагчид мэдээлэл холбооны сүлжээ хязгаарлагдмал хариуцлагатай компани өндөр хурдны шилэн кабелийн сүлжээнд холбогдсон цахимаар сургалт авах боломж бүрдсэн байна. Компани орлого захирал Ган Тулаг, орон нутгийн бизнесийн газрын захирал Наран Баатар, санхүүгийн газрын захирал Батхуйг нарын бүрэлдэхүүнтэй баг Орхон аймагт ирж ажилласан, мэдээлэл холбооны сүлжээ хязгаарлагдмал хариуцлагатай компаниас зарлагдсан ажил мэргэжлийн уралдааны 1-р шатны тэмцээнийг амжилттай зохион байгуулав. Тус уралдаан тэмцээнд манай байгууллагын бүх инженер, техникчид, кабельчид бүрэн бүрэлдэхүүнээрээ амжилттай оролцлоо. Бүсийн ажиллагаа эмчилгээний нэтив, Медипас чиглэлийн холбооны худаг савгчлал, автозам, дулааны шугамын өргөтгөлийн траст орсныг орон нутгаас материалын зардлыг гаргуулан хийж гүйцэтгэв. Ингэснээр зардлыг 5 сая төгрөгөөр хэмнэж ажилласан ба тус ажиллаар автозамын доогуур 100 м, 2 игнээ төмөр хоолой яндангуудыг шинээр суурилуулж өргөтгөн бэлэн байдлыг хангасан байна. Ажиллагчдын хүч дотоод нөөц бололцоогоо ашиглан ажиллалтын менежер, инженеруудын өрөө, биеийн тамир, эрүүл мэндийн өрөөг тус тус засч тогтчилсан байна. Мөн 163 дугаар эрвэс дээр ажлын байрны стандарт хангасан шалны халаалттай өрөөг тогтчулан ээлжийн техникчдийн ажлын байрны нөхцөлийг сайжруулав. Эрдэнэт хангалт чиглэлийн шилэн кабелийн трассын орчимд хийгдсэн цэвэр усны шинжилгээний ажилд байнгын хяналт тавьж ажилласны үр дүнд гэмтэл саадалгүй ажлыг дуусгав. Хот хоорондын шилэн кабелийн трасттай 5 хэсэг газарт хөндлөн огтлцож байсныг гэмтээхгүй байхад нөхцөлийг ханган ажиллалаа. Дэнж баг чиглэлийн агарын кабелийн 22 ширхэг модон багныг шинээр бетон тулгуураар хөллөж технологийн шаардлагыг хангалаа. Төв компаниас ирүүлсэн захиалгын дагуу Unitel, Mobicom, G-Mobile компаниудын 156 удаагийн захиалгат ажил, 131 удаагийн гэмтэл саатал засварлах дуудлагат ажлыг хяналтын хугацаанд технологийн дагуу гүйцэтгэж, бэлэн байдлын төвшинг 100% хангаж ажиллаа. Захиалгат ажлын хүрээнд Эрдэнэт үйлдвэрийн удирдлагын төв АР булгуул, булгийн 14-р гудамж, оргил ба баян худалдааны төвүүд зэрэг байрлалд Unitel-ийн 5 ширхэг сайт шинээр суурилуулж, өөрн телефоны 3G ба 4G сүлжээг ашиглалтанд оруулав. Булган аймгийн Сэлэнг, Хангал сумдад өөрн телефоны антенуудыг шин замхаг руу нүүлгэн шилжүүлэх ажлыг хийж гүйцэтгэлээ. Компаний гүйцэтгэх захирал Зол Баяр, техник ашиглалтын хэлтсийн дарга Мянган Батар нар Орхон аймагт ирж ажиллан компаний хэтийн зорилт төлөвлөгөө, техник эдийн засгийн төлөв байдлын талаар бүх ажилчдад танилцуулах хийсний зэрэгцээ ажилчдын санал хүсэлтийг сонсож, шилэн кабелийн залгааны багаж, трасс хаягчийн генератор, шулуудгуураар хангах захиалгыг 2022 оны компаний төлөвлөгөөнд оруулах зэрэгээр тулгамдаад байгаа зарим асуудлуудыг шийдвэрлэж өгсөн байна. Хоёр мянга 21 онд 428.4 сая төгрөгийн орлого төвлөрүүлж, төлөвлөгөөгөө 69.7 сая төгрөгөөр буюу 15.5%-аар давуулан биелүүлв. Тухайн оны 3-р улирлын байдлаар жилийнхээ төлөвлөгөөг биелүүлсэн амжилттай ажилласан байна. Төв барилгын зойрын давхрын дулааны шугамын хуваарлах хоолойнууд ашиглалтын хугацаа дуусны улмаас нэмгэрч цорон даралттай ус алдаж аварийн нөхцөл байдал үүсснийг орон нутгийн удирдлагт хандан 23 сая төгрөг гаргуулан яаралтай шинжилэн засварлав. Уг ажлаар 30 мм диаметртай байсан дулааны шугам хоолойг 50 мм болгож өргөтгөн шинжилсэн тул нэвтрүүлэх чадвар 2 дахин нэмэгдэж 2-3 дахь давхрын халаалт муу байдаг байсан өрөөнүүд хэвийн халдаг болов.
Зист багийн 1-р хороололт шинээр өргөтгөх дулааны шугамын траст орсон буюу 1978 онд тавигдсан холбооны худаг савгчлалын трасыг нүүлгэн шилжүүлэх ажлыг хотын захиргаачийн албаар шийдвэрлүүлэн орон нутгийн хөрөнгөөр хийж гүйцэтгэв. Энэ ажлаар холбооны савгчлал, хот хоорондын шилэн кабель, телефоны шугамыг гимтэлгүйгээр шилжүүлж, гимтэх эрсдлийг бууруулан 23 сая төгрөгийн нэмэлт орлогыг компанида төвлөрүүллээ. Булаг багдах төв автозамын дагуу агаарын багнаар үзмжгүй татагдан нурж унах аюул эрсдэлтэй болсон улсын бүртгэлийн газар боловсрол соёлын газрын эзэмшлийн шилэн кабелуудыг технологийн дагуу сувгчлалаар оруулж нүүлгэн шилжүүлэх ажлыг орон нутгийн санхүүжилтээр хийж гүйцэтгэн хөдөлмөр хамгаалал аюулгүй байдлыг хангахын зэрэгцээ 9 сая төгрөгийн нэмэлт орлогыг компанид төвлөрүүлв. Аймаг орон нутгийн удирдлагад санал тавьж хамтран ажилласны үр дүнд Жаргалан цумын холбооны салбарын гадна фасадын засварын ажлыг орон нутгийн хөрөнгө оруулалт 45 сая төгрөгийн өртөгтөгөөр хийж гүйцэтгэв. Фасадны засварыг чанартай хийж гүйцэтгэснээр байгууллагынхаа өнг үзэмжийг нэмэхин зэрэгцээ компаниас хийхээр төлөвлөж байсан засварын зардлын хэмнэлт гаргасан байна. Бүтээлч санал санаачлаг, шилдэг туршилгад үр сурлын програмаар дамжуулан компаний хэмжээнд танилцуулах аяныг оны эхэнд бүх аймагуудын дундаас манай байгууллага анхлан санаачилж эхлүүлв. Шинэ оны босгон дээр төв компаний удирдлагын зүгээс чухал шийдвэр гаргаж, нийт ажилчдын цалинг 10-15% нэмэгдүүлсэн нь энэ оны онцлог үйл явдал боллоо. Мөн 11-12 дугаар сарын шагналт цалинг дээд үзүүлэлтээр буюу 50% тооцож олгосны зэрэгцээ 13 дахь сарын цалинг бүх ажилчдад олгосон байна. Байгууллагынхаа ажиллагчдын 1-р ангид орж байгаа хүүхэд багчуудыг хүлээн авч холбоочин аав ээжийнх нь ажилдаг харилцаа холбооны сүлжээнд танилцах аяллалыг энэ жил зохион байгуулав. Бяцхан зочдоо хүлээн авч чөлөөт яриаг өрнүүлж сурч хөдөлмөрлөх эрмэлзэлт нь урам зориг нэмэв. Жил бүр уламжлал болгон зохион байгуулж ирсэн. 2022 оны угтан компани дотоод уур амьсгалыг сайжруулах эрэг хандлагыг бий болгох зорилгоор Happy Holidays үйл ажиллагааг бүх ажилчдыг оролцуулан амжилттай зохион байгуулав. Монгол улсад орчин цагийн харилцаа холбооны салбар үүсч хөгжсөний 100 жилийн ойн арга хэмжээг тэмдэглэн өнгөрүүлв. Ойн баярын хурлын ажиллагаанд Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, засаг дарга, түүний хоёр орлогч, албаны хүмүүс бүрэн бүрэлдэхүүнээр оролцож, шилдэг холбоочдыг болон ахмад холбоочдыг шагнаж урамшуулан төрийн болон орон нутгийн одон медаль гардуулв. Нийт 15 ажилтан, 5 ахмад ажилтан түүхтэй баяраараа төрийн одон медалаар энгэрэмлэж ажил үйлс хөдөлмөр зүтгэлээ үнэлүүлсэн байна. Ажилчдынхаа нийгмийн асуудлыг шийдэх зорилтын хүрээнд Орхон аймаг дахь салбарын цахилгаан зай тэжээлийн инженер Үлзий Баяр, техникч Наран Туяа, кабельчин Баяр Магна нарын 3 ажилтанд орон сууцны хөнгөлөлт болох 5-аас 10 сая төгрөгийн дэмжлэгийг олгосон байна. 2021 он бол мэдээлэл холбооны сүлжээ хязгаарлагдмал хариуцлагатай компани Орхон аймаг дахь салбарын хувьд удирдлаг хамт олонны уур амьсгал улам нэгдэж нэгтарсан сайхан он байлаа. Техникийн болон санхүү эдийн засгийн зорилтуудаа давуулан биелүүлсэн нэгч ажилтнад тушаалаар сахилгын хариуцлага тооцоогүй захиргааны акт үүлдэгдээгүй нь 2021 оны онцлог үйл явдал болж байна.